уулзаж байгаадаа баяртай байна. Этоми нэлээд хурдцтай өсөөд Оросд төрүүлж орчоод дараа нь хятадд орсон байгаа. Тэгээд мөдхөн Монголд орж магадгүй гэсэн тийм яриа гараад байгаа учраас та нартай ямар ч үсэн Этомига танилцуулаад бүгдээрээ мэддэг болж хүмүүсээ бүртгэж эхлээд хүмүүстэй адилхан хэрэгэлдэг хүмүүс энийг хэрэглэснээр яваандаа эргээд мөнгөтэй болох боломжтой гэдгийг тайлбарлах боломжтой болгохоор энэ цуглуулсан дуудсан хүмүүсээ та нарыг захирлууд шүү гэдгийг мэдрүүлэхээр энийг хийж эхэлсэн юм аа. Тэгэхээр өнөөдөр энэ Atomi компани тухай ерөнхийдөө яагаад Atomi-г хийх болсон бэ? Заавал хийх ёстой юм уу гэсэн талаар эхлээд хэлж өгье. Тэгээд дараагийнхаа сургалтууд дээр маркетинг болон бүтээгдэхүүнүүдэд танилцуулах болно. За тэгэхээр өнөөдөр дахиж 2 удаа сууж байгаа хүмүүс ч байгаа, анх удаа сонсож байгаа хүмүүс ч байгаа. Бүгд Atomi-гийн бүтээгдэхүүнийг бүгдээрээ хэрэгжилж байгаа хүмүүс байгаа шүү дээ. За тэгээд бүгдээрээ хэрэгжилж байгаа мөртлөө янзын гоё, ёстой гоё гэсэн хэрнээ өөр хүмүүст хилдэггүй зөвхөн өөрөө хэрэгэлдэг хүмүүс байгаа. Тэгэхээр гэрийнхэндээ ядтаа найз нөхөдөө энийгээ дуулгаад өөр сайхан бүтээгдэхүүнүүд байдаг ч гэсэн тэр бүтээгдэхүүний чанар нь сайн боловч үнэтэй байдаг. Аль эсвэл үнэтэй мөртлөө ямар ч үр дүн үзүүлдэггүй ийм бүтээгдэхүүнүүд олон байдаг штэ. За тэгэхээр Atomi-гийн гоо сайхны бүтээгдэхүүн аль эсвэл эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг бид нар хэрэглэснээр энэ маань ямар үр дүнтэй вэ гэдгээ гэрийнхэндээ бол найз нартай хэлээд тэр хүмүүсээ цааш нь өөр хүмүүст хэлснээр энэ маань эргээд орлого орох боломжтой интернет дэлгүүр юм шүү гэдгийг хүмүүст ингээд танилцуулж өгвөл бас хэрэгтэй байхаа гэж бодож байна. За тэгэхээр өнөөдөр энэ Atomi-гийн тухай танилцуулна. За тэгэхээр Atomi гэж компани маань 2006 онд анх гараас гар дээр дамжуулах, биечлэн уулзаад дамжуулах маягаар энд үйл ажиллагаа эхэлсэн бөгөөд 2009 оноос энэ сайхан бүтээгдэхүүнийг хэрэглэснээр би хэрэглээд эргүүлээд надад энэ оноогоороо мөнгө орлого авах боломжтой юм а гэсэн тэр зүйлийг хүмүүст мэдрүүлэхийн тулд бидний мэдгээр сүлжээ гэж байдаг шүү дээ. Сүлжээний хуулинд 2009 онд орсон байгаа. За тэгэхээр одоогоор 11 жил болж байгаа компани байна. За Atomi компани өөрөө бүх компаниуд өөрөө зорилт тавьдаг шүү дээ. За тэгэхээр энэ өөрөө нь ямар зүйл дээр тулгуурлаж ажиллах вэ гэсэн энэ компани гол нөхцөл байна. За тэгэхээр оюун сүнсийг эрхэмлэх гэсэн эхний хэсэг маань юу вэ гэхээр оюун сүнсээр хүн төрлөختөн маань амьтнаас ялгагддаг байна. Тэгэхээр бид нар энэ хүнийг эрхэмлэн үзээд мөнгө хураах хэрэгсэл болохгүй байх ёстой шүү. Харин ч бүр эсэргээр эрхэм амьтнаар энэ хүнийг эрхэмлэх ёстой шүү гэсэн энэ зүйлийг Atomi компани хэрэгжүүлэх нь. За хоёрт нь санаа бодлоо удирдна гэдэг маань юу вэ гэхээр ирээдүйгээ зөгнөх хамгийн оновчтой арга бол ирээдүйгээ төсөөлөн төлөвлөх зүйл байдаг гинэ. Бидний хүрэх ёстой ирээдүй маань бидний боддоор хүсэн хүлээсэн зүйл байхаар бүтээх ёстой байх нь. Тэгэхээр энэ зүйлээ би ирээдүйдээ ямар зүйл хийх вэ гэдгээ ой ухаандаа санаа бодлоо удирдах чадвартай хүмүүс болох ёстой байна. За тэгэхээр өнөөдөр энэ цугласан хүмүүс бүгдээрээ захирлууд гэж байгаа шүү дээ. Тэгэхээр цаашдаа бидний дор бүртгэгдэх тэр хүмүүсийг тэр багийг удирдан жолоодох хэрэгтэй удирдагч нар байна. За гуравт нь итгэл бат зогсноо гэхээр харагдах зүйл маань итгэл биш байна. Яагаад гэвэл миний нүдэнд харагдж байгаа учраас энэ зүйлийг компьютер гэдэг юм байна. Тэгэхээр энэ маань яах нь компьютер гэдэг өөр нэг зүйл гарч ирсэн ч гэсэн тэрэндээ итгэж чаддаггүй байх нь шүү дээ. За тэгвэл харагдахгүй ирээдүйн тухай тэр зүйлд бид нар итгэж чадах юм бол тэр үйлдэлээр удирдах хүчийг өгч хүсэл мөрөөдлийн тэр бодит байдал маань болдог байх нь. За тэгэхээр өндөр зорилгынхаа дээр бат зогссон үед одоогийн бодит байдал тэр газар руу татагдаж би тэр дээшээ гарч ирдэг байх. Тэгэхээр би ирээдүйдээ ямар хүн болох вэ? Ямар хүсэл мөрөөдөлтэй байх вэ гэдгээ төлөвлөх юм бол би тэр оргил хэсэг дээр яг амжилтанд хүрчихсэн гэсэн тэр хэсэг дээр би зогссоноор би бүх зүйлийг амжилттайгаар хийх
хүч чадлыг би өөрөө авч чаддаг болох нь. Энэ үед одоо амжилтанд хүрнэ гэсэн итгэлтэй бат зогсох хэрэгтэй байх нэ. За дөрөвдүгээрт нь төлөв даруй үйлчлэнэ гэсэн одоо зорилгыг тавьдаг. Энэ маань юу гэхээр хүн чанарын хамгийн гол үйлдэл байх нь. Маш агуу бодолтой байсан ч бидний одоо энэ байдал маш доод байрлал байх хэрэгтэй байна. Зорилгоо өндөр тавьсан. Би одоо ирээдүйдээ ийм хүн болох ёстой. Би одоо энэ Atomy компани үйл ажиллагааг хийснээр би ирээдүйдээ алдартай амжилтанд хүрсэн одоо нэгэн босс одоо бизнес хүн болно гэж үзэх юм бол тэр бүх төсөөллүүд маань нүдэнд маань харагддаг штэ. Тэр төсөөлөл дээрээ зогссон үед бусдыг үзээ ядаж бусдыг одоо тоохгүй байх биш, харин ч одоо яах нь бүр доод төвшнөр тэр хүмүүст би үйлчилж тэр хүмүүсийг одоо хүндэлж чадах юм бол миний тэр хүссэн зүйлдээ хүрсэн тэр даруй төлөв хандхад нэр төр маань тэр үед хүндлэгдэх баг. За энэ зорилгоодыг Atomy компани одоо хамгийн чухал тооцож үздэг юм аа. За тэгэхээр би ч гэсэн Atomy хүслийг одоо мөрөөдлийнхөө найдлага болгоод ажиллаж байгаа. Одоо Atomy-гийн зэргийн хувьд 3 дугаар зэргийг авсан Sharon Nuz гэсэн одоо мастрыг авсан байгаа. За тэгэхээр та бүхэн маань ч гэсэн хамтдаа ажиллаад албан ёсоор Монголд орох юм бол 1-р зэрэг нь одоо Sales Master гэж байгаа. 2 дахь нь Diamond, 3 дахь нь одоо энэ Sharon Nuz Master болох юм аа. За тэгэхээр хамтдаа одоо бүгдээрээ ажиллах тэр зүйлээ одооноос эхлээ сурч авч яана гэж одоо Atomy одоо энэ сургуульд орсноор би одоо цаашдынхаа хүсэл мөрөөдлийг биелүүлэх үйлээ эхэлж байна гэж одоо үзэхэд болох нь. За Atomy компани одоо тухай одоо энэ нэвтрүүлгээ сургалтаараа одоо 3 зүйлийг одоо та бүхэндээ дамжуулах болно. Өнөөдөр Atomy үйл ажиллагааг эхлэх хэрэгтэй юу гэсэн сэдвээр одоо та бүхэндээ ярих болно. За тэгэхээр сүүлийн үед одоо эдийн засгийн өсөлт одоо маш доод хэмжээнд бууралтанд ороод байна гэж үзэж байгаа. Энэ маань дэлхийн нийтээрээ бууралтанд орсон байх нь шүү дээ. За энд одоо юу хамаарч байна гэхээр манайд одоо залуучууд одоо олон болоод нийгэмдээ одоо энэ өндөр наснууд хэрэг байгаа вэ гэдгийг одоо судлах боломжгүйгээр нэг ялгаа байхгүйгээр өсөж байгаа учраас бид нар сайн мэдрэхгүй байгаа. Тэгтэл одоо Америкаас эхлээд Солонгос, Япон гэсэн одоо хөгжилтэй орнуудад өндөр наснууд маш их ихээр одоо бий болсон. Яагаад гэвэл одоо сүүлийн үе залуучууд нь хурим хийхээ болсон, мөн одоо хүүхэд гаргахаа болсон учраас өндөр наснуудны нийгэм шилжчихсэн. Тэгэхээр энэ өндөр настай хүмүүс маань одоо бидний бодлоор бол 50-60 хүрээд өөд болноо гэсэн хүмүүс одоо манай дундаж настал тийм байсан шүү дээ. Тэгвэл сүүлийн үед 70-аас 80 настай болж эхэлсэн байна. Тэгэхээр Солонгос улсад дундаж наслалт нь 80-аас 90% настай хүмүүс. Тэгэхээр энэ өндөр наслалтын үед одоо бид нар яаж амьдрах вэ гэхээр 60 нас хүртлээр ажиллачаад тэтгэврээ аваад 65 нас 60 наснаас эхлээд тэтгэврээ аваад суухаар тэрнээс хойш бидний хинт ижээх вэ? Тэтгэврийнхаа мөнгөөр амьдрах боломжтой юу гэд үзтэл тэгэх боломжгүй гэж гарсан байна. Яагаад гэвэл сард сая 800 оны одоо доод өвшингийн цалин авч ажиллаж байсан хүмүүс маань сард 300-аас 400 мянган оны цалин авч ажиллахаар тэр ямар ч одоо яах нь баталгаа байхгүй болж эхэлсэн байна шүү дээ. За энэ байдал маань эдийн засгийн өсөлтөнд одоо нөлөөлсөн байна. За дараа нь ажлын байрны асуудал маань энэ цар тахлын үед одоо хямралаас болоод буурсан биш. Сүүлийн үед одоо нийгэм маань аж ахуйн одоо 4-р хувьсгал гэж маань бий болсон байгаа шүү дээ. За тэгэхээр энэ 4-р хувьсгалаасаа болоод одоо бидний ажлын байрнууд маань одоо нэлээд алдагдаж эхэлсэн. За цар тахлын одоо нөлөөгөөр одоо үзэхэд хүүхдүүд маань 1 жил хичээлдээ явлаа гэтэл яах нь гэртээ өнгөрөөсөн тэр цаг хугацаа маань маш их байсан байна шүү дээ. За тэгэхээр гэрээсээ яах нь бид нар ажиллаа хийдэг болсон. Энэ маань одоо уян хатан чанартай боловч бүх зүйлээс тусгаарлагдаж эхэлсэн. За гэртээ ажиллаа хийж байгаа хүмүүс одоо гэрийнхээ ажлыг хийнгээ ажиллаа хийгээд их сайхан байна гэж удаа 6 сар одоо их идэвхтэй ажиллаа хийтэл дараа нь яах нь одоо стрессэнд орж эхэлсэн байх нь. Би хүнтэй уулзаж өөрийнх нь тухай ярих боломжтой гэж бодтол тийм боломж байхгүй тусгаарлагдсан байх нь, хязгаарлагдсан байх нь шүү дээ. За тэгээд одоо энэ албан ажилчид энэ компьютерийг ашигласнаар би их зүйлийг мэдэж авна гэж бодож байтал сүүлийн үед одоо энэ технологи их хөгжөөд технологиор одоо нийгэм маань хөдөлдөг болоход хуруугаараа одоо ганц л зүйлийг дарчих тэр мэдээлэл төдий зүйлэл энэ одоо хэрэг болж байгаа тийм нийгэм
бид нэр одоо хувирсан байх нь. Энэ үеийг одоо ашиглан цаашдаа хэрэг болох өөр ямар ажил байна гэдгийг одоо бид нар судлах хэрэгтэй болж ирсэн. YouTube-с одоо мэдэж болох ч одоо өөрийнхөө мэдлэгийн түвшинд хүлээж авах одоо тийм зүйлүүд маань YouTube-с мэдээллийг авлаа гэж бодтол би өөрийнхөө төвшөнд хүлээж авах чадвартай байх нь шүү дээ. Тэгэхээр энэ маань одоо эсрэгээр аюултай болж хувирсан. Ягаад гэвэл миний мэдлэгийн түвшин бага байх юм бол YouTube-с авж байгаа мэдлэгийг зүгээр 100 цэнгэл маягаар хүлээж авч байгаа хүмүүстэй ихээр бий болж байгаа учраас тэр байна. За сурагчид оюутнууд гэртээ хичээлээ хийх боломжтой болсон ч хамтран амьдрах тэр харилцсан дэмжих байдлаас тусгаарлагдаж байна гэсэн одоо онцлогоо гарсан байна. Одоо өөртөө хэрэгтэй зүйлийг судлаад өнгөрөх биш бусдын шахалтаар заавал мэдэх ёстой зүйлсийг сурч байж одоо хөгждөг тэр балчир нас байх нь. Тэгэхээр багш зааж ээж аав нь зааж байж сурдаг тэр нас байх нь шүү дээ. Тэгтэл одоо энэ онлайнаар одоо хичээл заахаар хүүхдүүд өөртөө сурах хэрэгтэй болдог. Тэгэхээр одоо бидний одоо нүдэн дээр харагдаж байгаа шүү дээ. Хүүхдүүд маань өөртөө суугаад хичээл хийж байгаа цаг хугацаа хэр байгаа вэ? Бие даагаад анхаарлаа төвлөрүүлэх цаг хугацаа хэр их байгаа вэ? Тэгэхээр энэ үед яах нь вэ? Заавал хажууд нь хэн нэг нь байж ах хэрэгтэй байх нь шүү дээ. За энээс болоод яах нь вэ? Нилээн хямралд орж эхэлсэн байх нь. За тэгээ мэдээллийг сураад ажлын давцсан дээр бичлэн хийж туршиж үзснээр өөрийн болгож авах ёстой гэж үзээд зайны сургалт хийдэг нилээн одоо их сургуулиуд ашиглаж эхэлснээр сүүлийн үед одоо алдартай компаниуд их сургууль төгссөн оюутнуудыг бид нар шалгаруулж авах биш. Манай компанийг цаашид хөгжүүлэх тийм чадвартай хүнийг бид нар сонгож авнаа. Их сургуулийн тэр диплом биднэрт ямар ч хэрэг байхгүй гэсэн энэ шаардлагыг тавьж эхэлсэн учраас эцэг эхчүүд хүүхдээ би мэдлэгтэй болгож мэдлэгтэй их сургуульд одоо суралцуулмаар гэсэн энэ одоо шунал гэх юм уу тэр одоо хүсэл мөрөөдлүүд байхгүй болж эхэлсэн гэсэн судалгаа гарсан байна. За тэгэхээр гуравт нь одоо хэрэглэгч нар сүүлийн үед энэ онлайн борлуулалт нэлээд өндөр хөгжсөн байгаа шүү дээ. За өөрт хэрэгтэй зүйлээ мэдэж байгаа ч орлогодоо тааруулан мөнгөө ашиглах хэрэгтэй болж хувирсан. Үүнд одоо чанар сайтай мөртлөө хямд байвал сэтгэл хангамж өндөр байх болно гэж үзсэн. Үүн дээр одоо ашигын татвар төлөх биш хэрэгэлсний одоо урамшуулал авнаа гэх юм бол онлайн энэ борлуулалтыг өөрсдөө хийж үзье гэхээс одоо татгалзах хүн байхгүй байх байхаа. Тиймээс энэ хямралын үед одоо интернет борлуулалт одоо маш өндөр одоо хөгжсөн байх нэ. За энд гарч байгаа одоо энэ аялал, татвар, санхүү, даатгал, одоо тээвэр, буудал, соёл урлаг гэсэн энэ салбарууд маань одоо нэлээд одоо уналтын байдалд орсон байна. За одоо 100% аялал татвар байхгүй болсон байна шүү дээ. Тэгэхээр эндээс одоо ганцаараа хөгжиж байгаа зүйл юу вэ гэхээр одоо онлайн борлуулалт дангаараа одоо маш өндөр байдлаар хөгжсөн. Тэгэхээр сүүлийн үед одоо ялангуяа энэ Солонгост ч юм уу Америкт байгаа том дэлгүүрүүд бүгд онлайнаар одоо худалдаагаа хийдэг болж эхэлсэн. Тэгэхээр одоо энэ амьдралын байдал өөрчлөгдсөн энэ үед одоо зайнаас харьцаж сэтгэл хангамжийг өгч чаддаг зүйлсийг хүмүүс одоо судалж сонирхож эхэлсэн байна. Тиймээс нүдээр харж хүмүүсийн хэрэглэж одоо санаа бодлоо бичиж үлдээсэн тэр хүсгийг одоо хэсгүүдийг уншаад би интернетээс хувцас авахаар надад тааламжгүй одоо сэтгэл хангамжгүй байдаг байсан бол хэн нэгэн тэр зүйлийг худалдаж авчаад одоо сэтгэлдээ үлдээсэн байдаг штэ. Тэндээс хараад энэ хүн таарч байгаа юм чинь сэтгэлд нь таарч байгаа юм чи би авч хэрглэж болох нэ гэсэн тэр аргад одоо хүмүүс суралцсан учраас сүүлийн үед энэ онлайн борлуулалтаар хувцас хүртэл одоо авч ашигладаг болж эхэлсэн. Тэгэхээр ийм хангамжийг өгдөг зүйлс шинээр бий болж эхлэнгүүтээ одоо баг дангаараа одоо ашиг олж эхэлсэн гэхэд одоо буруутахгүй баха. Ийм учраас одоо интернет борлуулалт болон зайны сургалт одоо сүүлийн үед нэлээд ашигтай болсон байна. За дараа нь одоо цаг үеийн өөрчлөлтөнд орсон аж үйлдвэрийн одоо 4-р хувьсгал гэж ярьж байгаа штэ. Тэгэхээр одоо сүүлийн үед бид нэр огт мэдэхгүйгээр AI гэсэн энэ үгнүүд одоо гарч ирээл компьютер гэж мэдээ сурч эхэлтэл роботууд гарч ирээд хүмүүсийн ажил хөдөлмөрийг булааж авч байна гэсэн мэдээллүүд их гарах болсон. Тэгэхээр үүн тохирсон тэр уян хатан үйлдвэрлэлийг одоо нэвтрүүлэх зорилтыг хөгжилтэй орнууд одоо маш өндөрөөр тавьж эхэлсэн байна. Бид энэ үед юу хийх хэрэгтэй вэ гэхээр одоо ур чадварт суралцсан тэр оронд очиж ажиллах биш. Би одоо мэрэгжилтнээр тэнд очих ёстой биш байх нь шүү дээ. Тэгэхээр одоо бидний нас ч гэсэн одоо тэр зүйлд суралцахад одоо хүрэлцэхгүй болсон байх нь. Тэгэхээр өөртөөгөө мэдлэгээ тэр одоо
өндөр хөгжилтэй компаниуд болон тэр хэсгүүдэд тэр системд хамрагдан мэдээллийг авч мөнгө хураах энэ боломжоор одоо бид нар хангагдах боломжтой байна. Тэгэхээр мөнгө хураана гэдэг маань одоо өөрөө ажиллаж ээж биеийн одоо оюуны хөдөлмөр хийж ээж мөнгө хураах биш. Тэр нэгэн хин нэгний бүтээсэн системд орох юм бол бид нар мөнгө хураах одоо бага зардлаар бүтээгдэхүүн ашиглах энэ аргад суралцах боломжтой үе болсон гэдгийг одоо бүгд хэлж байгаа. За тэгэхээр энд одоо цаг үеийн одоо өөрчлөлтийг үзүүлсэн байна. AI гэдэг одоо энэ одоо 100 маань орж ирээд 5 жилийн дотор одоо өссөн, хөгжсөн одоо өндөр хөгжилтэй орнуудын одоо дундаж одоо үзүүлэлтийг энд ч гаргасан байна. За тэгэхээр Япон болон Солонгос одоо Сингапур, Австрали одоо Нью-Зеланд. За энэ орнуудад одоо энэ AI-гаар дамжсан онлайн одоо энэ сургалт болон борлуулалтын одоо системүүд одоо маш ихээр хөгжсөн гэсэн одоо судалгаа гарсан байх нэ. За бараг 30% өссөн байх нэ штэ. За тэгээд Азийн iPay одоо платформ гэдэг энэ орлогын жилийн дундаж өсөлтийг 26.5%-аар одоо төсөөлж байгаа байна. Ирээдүйдээ ийм байдлаар өснө гэж үзэж байгаа. За тэгэхээр бидний сайн мэддэг Google болон YouTube, Gmarket гэдэг одоо Солонгост байдаг интернет дэлгүүрүүд сувгууд байгаа. За бидний сайн мэддэг одоо Facebook, Instagram, за Америкийн Amazon, одоо Auction, Uber гэсэн одоо энэ компаниуд маань бүгд зайнаас одоо үйлчилгээг явуулдаг. Тэгвэл бид нар энийг одоо яах нь ямар нэгэн том компанитай одоо ажилчин ихтэй дээ гэж бодож байсан. Тэгтэл одоо тийм биш ээ гэдгийг бүгд одоо хүмүүс мэдэж эхэлсэн. Энэ дэр хүн гэж бараг байхгүй байна шүү дээ. Хэдэн одоо компьютерийн багжууд одоо тавьчаад энэ багжууд маань хоорондоо энэ үйл ажиллагааг явуулдгаа гэдгийг одоо биднэрт харуулж өгсөн. За тэгэхээр сүүлийн үед дундаж наслалт маань одоо маш одоо өндөр болж ирсэн энэ үед одоо бид нар юу хийх ёстой вэ гэхээр за Монголд бол 60-аас 70 наслалт маань одоо дундаж наслалт гэж үзэж байгаа. Тэгвэл Солонгост энэ шинжлэх ухаан хөгжиж одоо эрүүл мэндэ боддог хүмүүс маш ихээр бий болсон энэ үед 100 наслах нь байтугай 120 наслана гэсэн одоо энэ үзүүлэлтүүд гарч ирж байгаа. За тэгэхээр бид нар бодоод үзье. Бид нар 50 настай 60 настай болоод эмээ өвөө гэж бодож байтал одоо 50-тай 60-тай хүмүүс эмээ өвөө биш болсон байх нь шүү дээ. 80 хүрчээж 90 хүрчээж эмээ өвөө болж байгаа. За тэгэхээр 100 наслалтын үед бэлтгэхэд одоо Atomy-гийн энэ бизнес биднэрт одоо тусалж өгөх нэ. За тэгэхээр тусалгахдаа яах вэ гэхээр амжилтанд хүрэхэд маань тусалж өгөх нь. За цаг үеийн байдлын өөрчлөлт болон гэмтийн хямрал өндөр настуудын нийгэмд өндөр настай хүмүүс ажил хийхэд хэцүү гэж бодож байтал ганц утастай байхад Atomy-гийн энэ одоо бизнесийг хийх боломжтой байх нэ. За тэгвэл бид нар одоо яаж бэлдэх ёстой вэ? Одоо юу хийвэл тохирох вэ гэхээр одоо Atomy та бүхэнд тусалж дэмжих болно гэж байна. Цаг үеийн өөрчлөлт гэмтийн хямрал одоо энэ нийгмийн өөрчлөлтөд бид нар одоо ур чадварыг сурах биш шинэ системийг бий болгох хэрэггүйгээр тэр системд орхон жухлаа гэж хэлсэн шүү дээ. За тэгэхээр Atomy гэсэн системд бүгдээрээ орох боломжтой байх нэ. За тэгэхээр орлогын төрлүүдийг мэдэж байгаа хаа. Биеэр болон оюуны одоо хөдөлмөрийн орлого, хөрөнгийн орлого гэж байгаа. Мөн санхүүгийн орлого, системийн орлого гэж байх нь. За тэгэхээр бидний одоо ярьж байгаа тэр зүйлүүд маань яах нь системийн орлого байх нь. Баян хүмүүсээс яаж амжилтанд хүрсэн бэ гэж асуухад одоо баячул яах нь системийг бий болгох юм уу тэр системд орох ёстой гэж хэлдэг байна. За тэгэхээр бид нар тэр систем гээчид яах нь хамрагдаж чадах юм бол цаашдаа би оюун ухаанаараа одоо байгаа мэдлэгээрээ ур чадвараараа энэ газарт би өөрийнхөө мөнгийг орлогыг олж авах тэр чадвартай болно гэсэн үг байна. За энэ системээр мөнгө олох орлогын бүтцийг одоо бий болгох нь хөрөнгөтэй болох ганц дүт замаа гэж үздэг. За тэгэхээр дөрвөн төрлийн орлого олдог одоо хүн төрлөختнийг яаж орлого олдог вэ гэд дөрвөн төрөлд хуваасан байх нь. За энэ дээр одоо цалингаар амьдрагч хүмүүс за үйлдвэрлэлт юм уу оюун ухаанаараа за дараа нь хувийн бизнес эрхэлдэг мэрэгжилтэн хүмүүс за тэгээд В хэсэг дээр нь бизнес компаниуд за энэ дээр одоо тогтмол орлого олдог зохиолч урлагийн хүмүүс за мөн одоо робот юм уу энэ network маркетинг одоо бий болгосон мэрэгжилтэн
одоо тэр компаниуд ордог байхна. За энэнд одоо бид нар яах нь орж чадах юм бол тогтмол орлоготой болно гэсэн байхна. За хамгийн сүүлийн одоо I гэсэн хэсэг дээр нь одоо хөрөнгө оруулагч нар. За биднэрт одоо тэр хөрөнгө нь байхгүй учраас бид нар одоо B хэсэгт одоо хамаарагдах нэ. За энэ тухай дээр саяны одоо харагдсан энэ хоёр номон дээрээс одоо бид нар энэ тухай мэдээллийг авч болно. За монголоор орчуулагдсан байдгийн байлээ. За тэгэхээр борлуулалтын дэвшил гэхээр борлуулалтын үйл ажиллагаа дэвшилтийн ойлголт одоо бид нар ерөнхийдөө мэдж байгаа. Шууд арилжаа гэхээр одоо дээр үед үйлдвэрлэсэн газраас нь одоо эсхийг хөтөлч ядг юм уу тэрийг шууд үйлдвэрийнх нь тэр байрнаас очиж хөдөлж авах боломжтой байсан шүү дээ. За энэ зүйл маань одоо яах нь эхний нэгдүгээр шат байх нь. За дараа нь энгийн борлуулалтанд орж ирсэн бидний одоо энгийн борлуулалт гэдэг байгаа тэр ойлголт маань ахна шүү дээ. Гүйлгээгүйгээр одоо дамжигдах тэр ажиглалтыг хийгээд түүнээс одоо арилжааны зардлыг одоо хэмнэх маягаар үйлдвэрлэгч маань одоо хэрэглэгчид шууд өгөх биш захад өгдөг юм эсвэл дэлгүүр борлуулагч нарт энийг одоо дамжуулдаг бас. Тэгэхээр бид нар тэрийг одоо яах нь борлуулагч нараас дэлгүүрүүд аваад дэлгүүрүүд биднэрт одоо ингээд дамжуулдаг 4 шат юм уу 5 шатыг дамжиж очдог энэ борлуулалт маань бидний мэддэг одоо нөгөө энгийн борлуулалт маань ахна шүү дээ. За тэгтэл одоо дараа нь онлайн гар утсаар одоо бид нэр дөнгөж орж эхэлж гэн гэж бодтол дараагийн шат руугаа орчихсон байна. Дараагийн шат маань юу вэ гэхээр платформ одоо дамжуулагч тэр системийн тусламжтайгаар нөгөө том компаниуд маань энэ үйл ажиллагааг хийгээд эхэлж гисэн байна. За энэ маань одоо 4-р ажил төрлийн 4-р хувьсгалын үе AI гэж одоо энэ үе маань хиймэл оюун ухаан гэдэг техникийн 90-100 энэ үед юу хийх ёстой вэ гэхээр мэдээлэл үнцийн төрөх ёстой байна. Хин хурдан гараа хөдөлгөж одоо мэдээллийг хүлээж авч чадж гэнэ үү тэр хүн одоо яах нь амжилтанд хүрэх боломжтой байна. За тэгэхээр энэ борлуулалтыг шууд борлуулалт гэж хэлдэг. За шууд борлуулалтаар юу хийдэг вэ гэхээр нийлүүлэгч. За одоо үйлдвэрлэсэн компани маань шууд хэрэглэгчид дамжуулах хэрэгтэй болсон. За цаана харагдаж байгаа бөөндөг ч юм уу жижиглэн гэсэн энэ цагаанаар одоо битсэн хэсэг дээр одоо X чагт тавьсан байгаа шүү дээ. Энэ маань одоо яах нь нөгөө энгийн борлуулалт маань байтал одоо тэр хэсэг дамжлага байхгүй болоод шууд борлуулдаг болсон байна. За энэ маань юу гэхээр бид нар утсаараа одоо захиалга хийхээр шууд үйлдвэрийн одоо тэр компьютер руу бидний захиалга ороод үйлдвэрээс шууд биднэрт яах нь гэрлөө явуулахаар одоо энэ борлуулалтыг хийж өгдөг байна. Тэгэхээр одоо давуу тал маань юу вэ гэхээр хурдан хугацаанд одоо 5 тухтайгаар одоо бид нар одоо яах нь гадагшаагаас судалж авах биш гэртээ сууж агаад бүтээгдэхүүний гар дээр хүлээж авах. Тэгээ ийм зүйлүүд одоо сүүлийн үед гарч ирээд бид нар тэрийг одоо яах нь онлайнаар одоо интернетээс шууд дамжуулдаг болоо гэж бодож байсан чинь энэ маань платформ гэсэн дараагийн үе шатанд орчихсон явж байгаа. За тэгэхээр энэ платформ бизнес гэж юу вэ гэдгийг одоо та бүхэндээ танилцуулъя гэж бодсон. Бараг мэдэж байгаа хаа. Тэгэхээр энэ маань одоо яах нь платформ гэдэг маань зогсоол гэсэн утгатай байх нь. Энэ маань яах вэ гэхээр бид нарыг зорьсон газарт маань хүргэж өгдөг гинэ. Мөн хөл хөдөлгөөн ихтэй байх ёстой гэхээр олон хүн энийг яах нь ашигладаг байх ёстой. За тэгээ хажууд нь одоо метроны шугам тавьчихсан байгаа. Энэ маань одоо Солонгост байдаг хурдны галт тэрэг, одоо энгийн галт тэрэгний зогсоол байгаа. Тэгэхээр энэ галт тэрэгний зогсоолыг платформ гэж ярьдаг байхгүй. Тэгтэл энэ маань одоо яах нь сүүлийн үед бидний амьдралд ороод ирсэн байна. Тэгэхээр одоо энэ шаардлагатай гол зүйл маань юу вэ гэхээр одоо хүмүүс их энийг ашигладаг байх хэрэгтэй гин. За тэгээ платформ бизнес гэж маань одоо юу вэ гэхээр үйлдвэрлэгч маань үйлдвэрлэгч хэрэглэгч хоёрыг хооронд нь холбож өгдөг систем. За нөөцийг хүртэгч ба нөөцийг ашиглагч хүнийг одоо холбож өгдөг энэ одоо баялагийг шинээр бий болгосон гэж үздэг байна шүү дээ. За тэгэхээр тэр зурган дээрээс харахаар одоо дэлгүүр рүү явж байгаа энэ хэрэглэгч маань бүгд тус тустай байгаа шүү дээ. Энэ тус тустай байгаа хэрэглэгч маань одоо бүгд яг нь энэ платформоор дамжуулаад би одоо яг нь аялалд явдаг юм уу, шопинг хийдэг юм уу, аль эсвэл дуртай юм худалдаж авахаар одоо энэ системд холбогдож байна гэсэн үг байна. За тэгтэл бидний мэдэж байгаа платформ бизнесүүд одоо нэлээд хэдэн жилийн өмнөөс гараад ирснийг бид нар мэдэхгүй явж байсан байна. За энд одоо жишээлбэл YouTube байна, KakaoTalk байна. За одоо Солонгосны одоо утасны одоо системүүд KTSK одоо LG гэсэн 3 одоо том сүлжээтэй байдаг.
За тэгээ Coupang, Amazon, Alibaba. За одоо эднэр одоо яах нь нилийн одоо хурцтайгаар өссөн шүү дээ. За тэгээ буудлах байр аялалд явахаар одоо бид нар яах нь уцаараа шууд байрыг одоо зочд буудлыг биш хүмүүсийн хэрглэж байгаа гэрт очиж одоо хэд хоног одоо хоноглохоор ингэж болохоор тэр гэртээ байртай хүнийг аялалд явж байгаа одоо байр хэрэгтэй хүнтэй холбож өгдөг одоо Airbnb гэсэн компани хүртэл одоо бий болсон байна. За тэгээд дараа нь яах нь бид нарыг одоо зураг юм уу мэдээлэл хадгалах тэр одоо утсан дээр одоо үүлний зурагтай одоо тэр систем байдаг штэ. Тэр маань одоо маш их хэмжээний одоо мэдээллийг хадгалах зорилттой платформ байна. За ийм олон зүйлүүд бидний амьдралд ороод ирсэн байна. За тэгтэл Atomy маань одоо энэ борлуулалтын гол цөм болно гэсэн зорилготойгоор гарч ирсэн. Тэгвэл гол цөм гэж үг маань одоо hub гэсэн англи үг байдаг штэ. Энэ маань одоо яах вэ гэхээр hub гэдэг одоо тэр дамжуулах холболтын тэр хэсэг байх нь. За гол цөм болж байгаа одоо компьютер байгаа штэ. Одоо энэ маань яах нь дамжуулж байгаа тэр компьютертэй одоо холбогдоод компьютерийг компьютертэй холбож өгдөг төхөөрөмж байх нь. За тэрийг бид нар яах нь hub гэж хэлдэг. За технологиор техникээр бол одоо ингэж холбогдгоо гэдгийг бид нар мэдэж байсан. За тэгтэл hub гэж холбогчийг одоо бусад холбогчуудтай холбож өгч байгаа энэ зүйл маань за харахаар тор маягтай. Бидний одоо хэлдгээр сүлжээ гэж ярьдаг штэ. За энэ маань одоо network гэсэн одоо ажиллагаа болж байгаа байх. За тэгвэл одоо Atomy одоо энэ платформ бизнесийг одоо яаж ашиглаж хэрэгжүүлж байгаа гэхээр бидний хэрэгтэй амьдралдаа хэрэгжилж байгаа тэр бүх зүйлүүдийг үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэлийг бид нартай холбож өгөх үүрэгтэй байна. За тэгээд энэ борлуулалтын төв дээр бид нар хэрэглэгч болд одоо ажиллахад надад яаж орлого орох ёстой вэ гэхээр бид нар эхлээд гишүүн болох ёстой байна. За тэгэхээр Монголд одоо албан ёсоор ороогүй байгаа ч гэсэн монголчуудыг бүртгэх хэрэгтэй байгаа. Тэгэхээр одоо энд цугласан одоо өнөөдрийн та бүхэн одоо бүгдээрээ бүртгэгч гэсэн байгаа. Тэгэхээр өөрсдийнхөө доор одоо би хэрэглэгчтэй одоо бачаргал гэсэн дэлгүүрээс одоо авдаг хэрэглэгч нарыг бий болгохын тулд би таньдаг мэддэг бүх хүмүүстэй энэ мэдээллийг дамжуулаад тэр хүмүүсээ гишүүнээр илсүүлэх нь. За гишүүнээр илсүүлэхээр одоо Atomy үнгүүгээр одоо шууд илсэх боломжтой байгаа учраас одооноос эхлээд яах нь хүмүүсээ илсүүлж эхлэх ёстой байна. За тэгээд одоо борлуулалтын гол цөм болсон одоо энэ Atomy анх гарахдаа одоо ямар зорилготойгоор одоо энэ Atomy-гийн одоо захирал одоо юу гэж хэлж гарч ирсэн бэ гэхээр одоогийн байдлаар одоо дэлхийн 10 сая хүн одоо энийг идэвхтэйгээр хэрэгжилж байгаа гэсэн одоо мэдээлэл байгаа. Бидний одоо гишүүн болоод бүртгэгдэхэд тэр оноо маань яах нь 10 саяас дээш гарцсан байгаа шүү дээ. За өндөр чанартай бүтээгдэхүүнийг хямд үнээр худалдан авах боломжийг одоо Atomy бий болгоно гин. За гишүүн буюу хэрэглэгч бүрийг тэргуунд үзэж тэднийг баян болгох. За орлоготой болгох нь шүү дээ. Бид нар юу ч хийхгүй гараа хөдлөхгүй зүгээр хэвтэж байсан ч гэсэн одоо нөгөө ажлаа хийчээд тэтгэвртэй гарахаар тэтгэврийн мөнгө авдагтай адилаар энэ тогтмол байнгын орлогыг бий болгож өгөх нь. За тэгээд одоо анх энэ Бакхангер гэж одоо энэ захирал маань хамгийн анх гарч ирэхдээ би энэ Atomy-г байгуулахдаа сүлжээний байгууллагуудтай одоо өрсөлдөн гэж гарч ирээгүй. Энгийн бөөний худалдаа болон их дэлгүүрүүд интернет болон онлайн одоо борлуулалтын байгууллагуудтай өрсөлдөх болно гэж анх хэлж гарч ирсэн. За тэгэхээр энд одоо гишүүн болсон хүмүүс маань яах нь хамгийн чанартай эхлэлгүүр зарагддаг хамгийн чанартай бүтээгдэхүүнийг энгийн зах дээр зарагддаг хямдхан үнээр авах боломжтой боллоо гэсэн үг байна. За тэгээд Atomy компани одоо нэг гол зүйл маань одоо PV буюу оноог олгодог. Энэ оноо байхгүй борлуулалтыг дэлхийгээс байхгүй болгоно гэсэн зорилготой гаргаж ирсэн байна. За тэгээд дараа нь яах нь бүх дэлхийн гол цөм Atomy байх болно. Тэгэхээр Монголд ороход Монголын одоо жишээлбэл ноос ноолуурын үйлдвэр байлаа гэхэд ноос ноолуурыг Atomy-гоор зарж эхлэхэд Монгол зарагдаж байгаа говийн одоо дэлгүүрээс очиод авсан үнээс хямдар зарах нь. За говийн тэр бүтээгдэхүүнийг дэлхийн нийтээр Atomy-гоор дамжуулаад зарах боломжтой болно гэсэн. Тэгээд тэр орлогыг Atomy-д авч хурж ирэх биш Монголд нь тэр оронд нь одоо орлогыг өгж байгаа учраас тэр орон бас хөгжих боломжтой болж байгаа учраас
Atomy-гаас татгалзах орон гэж ер нь байхгүй хаа гэж үзсэн байна. За тэгээд одоо энийг саяны ярьсан зүйл маань одоо энэ зурган дээр гарч байна. Одоо Atomy маань одоо терминал болох нь гол цөм болох нь шүү дээ. За тэгчээд Atomy одоо хамрагддаг Colma DNA ч гэсэн одоо дэлхийн нийтээр 13хан байгууллага байдаг бөгөөд энэ байгууллага Солонгост байдаг байна. Энэ маань яадгүй гэхээр гоо сайхны одоо том үйлдвэрлэл юм. За тэгэхээр эндээс одоо байнга одоо Atomy-д яах нь бид нар энэ бүтээгдэхүүнээ ингэж дамжуулах болно гэд одоо гэрээ хийчихсэн байгаа. За дараа нь одоо яах нь хажууд нь байгаа үйлдвэрүүд бүгд Atomy руу энэ одоо зүйлээ явуулж өгөхөд түүнээс одоо яах нь хэрэглэгч нар авч ашиглаад за шар өнгөтэй болцсон байгаа шүү дээ. Энэ шар болсон маань яах вэ гэхээр цэнхэр өнгөтэй нь энгийн хэрэглэгч нар. За шар өнгөтэй болсон нь болохоор одоо бид нар шиг яах нь орлого авч байгаа. За тэр ажил эрхэлж байгаа хүмүүсийг хэлж байгаа. Тэгэхээр ажил эрхэлж байгаа хүмүүс маань хэрэглэгч ч болно, бусад хүмүүс дамжуулдаг одоо ажилчин байх нь шүү дээ. За тийм учраас орлоготой ажилчин ингэж одоо гаргана гэсэн зорилготой ажиллаж байгаа. За тэгвэл Atomy-г одоо бид нар яагаад хийх ёстой вэ гэсэн зүйлийг өнөөдөр одоо хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр хэрэглэгч нарын хүсдэг худалдаа гэж байдаг байхад нэрийн барааны дэлгүүрээс одоо яах нь бид нар чанар сайтай зүйлийг авдаг штэ. Түүнтэй яг адилхан чанар сайтай байх ёстой. Мөн бөөний худалдааны төв шиг хямд байх ёстой. Мөн ТV юм уу онлайны худалдаа шиг одоо түргэн тав тухтай байвал сайхан гэж хүмүүс хүсдэг байх нь. Тийм учраас үйл үед уцаараа одоо бүгд яах нь Монголоос ялангуяа одоо уцаараа худалдаа хийчихэд Монгол руу авах боломжгүй учраас манай гэрлөө яах нь сүүлийн үед нэлээд хүмүүсийн одоо бараа ирдэг болсон. Би өөрөө бидээгүй байтал манай гэрлөө ирэх нь шүү дээ. За тэгээд ийм ачаа бараа хүрээд ирлээ энэ юу вэ гэд асуухаар танах руу би захиалчихсан над руу нэг явуулаад өгөөрэй. За ийм худалдаа хүмүүс хүсэж байгаа учраас одоо яах нь Atomy энэ хэрэглэгчийн хүсдэг худалдааг бий болгоно гэж зорилготойгоор гарч ирээд одоо тэгж явагдаж байгаа юм шүү дээ. За тэгэхээр одоо маш хямдаар авах боломжтой одоо ашиг орлогыг одоо яах нь бий болгоод Монголд байдаг тэр сүлжээнүүдээс ялгаатайгаар одоо шинэ аргаар энэ орлогыг оруулж өгнө гэдгийг хүмүүст одоо танилцуулах маань бидний гол үүрэг байхаа гэж бодож байна. За тэгэхээр энийг одоо хэлэхдээ яах нь брендийн бүтээгдэхүүнийг одоо Chanel ч юм уу Samsung, LG-гийн бүтээгдэхүүнийг бид нар Atomy-гаас авахд чанар сайтай бүтээгдэхүүн гэдгээ бүгд одоо бат мэдж байгаа шүү дээ. За тэгтэл энийг хямдаар авч чадах болов гэж эргэлзэж байгаа хүмүүст одоо яах нь Atomy дээр байгууллагатай нь одоо гэрээ хийгээд хамгийн хамтхан үнээр Ajamul гэсэн одоо энэ сувгаараа дамжуулж зарж эхэлсэн байгаа. Тэгэхээр хамгийн хямдаар зарсан тохиолдолд бид нар борлуулж өгнө гэсэн зорилгыг тавьсан учраас бид нар хамтханаар авах боломжтой болсон байна. За тэгээд дараа нь хэрэглэгчдийн мөн хүсдэг худалдаа юу вэ гэхээр би энэ бүтээгдэхүүнийг авахд одоо ийм арт юм уу альсад их дэлгүүрээс очиж авахаас биш өөр газар байхгүй байх гэж үзчихсэн бол Atomy одоо тэр бүх зүйлүүдийг нь одоо яах нь нэг дор болгохоор маш олон тооны одоо бүтээгдэхүүнүүдийг сүүлийн үед одоо шалгаруулж тэр үйлдвэрүүдийг оруулж ирж байгаа. За ингээд одоо борлуулах компани маань одоо хамгийн чанартай бүтээгдэхүүнийг хямдханаар зарах юм бол хэрэглэгч нар одоо шууран ирдэг гэдгийг одоо энд харуулж байгаа юм аа. Тэгэхээр одоо ямар бүтээгдэхүүнүүд орж ирсэн бэ гэхээр одоо энэ Ajamul гэсэн интернет сувгаараа одоо хамтын эзэмшлэр борлуулалтын хоб гэсэн төвийг одоо бий болгоно гэж үзсэн. За хамтын эзэмшигч гэхээр яах нь хэрэгжилж байгаа бүх хүмүүс хамтран эзэмших боломжтой учраас цаад үйлдвэрээ одоо амжилтанд хүргэдэг байх нь. За энэ дэр одоо бидний мэддэг хүнс гэхээр одоо Монголд одоо Chocopay их иддэг штэ. Өөрийн үн гэдэг одоо энэ компани үртэл ороод ирсэн байна. За одоо Солонгост байгаа хүмүүс бол нэлээд сайн мэдж байгаа. Энэ одоо алдартай үйлдвэрийн бүтээгдэхүүнүүд жишээлбэл одоо Ajamul одоо зарагдаж байх нэ. За тэгээ тавилга, үйлчилгээ, даатгал, гэр ахуй, гоо сайхан. За Chanel хүртэл байгаа. За галтгооны бүтээгдэхүүнүүд Tepal гэдэг одоо компани бүтээгдэхүүнийг Ajamul-ээс авах боломжтой болсон. За спортын хувцснууд Nike-гаас эхлээд одоо яах нь бүгд орж ирсэн байгаа. За одоо мөн бяцхан хүүхдүүдэд зориулсан за гоёл чимэглэл болон брэнд хувцснууд одоо Ajamul-ээр бүрд одоо орж ирсэн байгаа. За энэ мэтчлэн одоо бид нар яах нь
ажаа мөрийг одоо Монголоос ашиглаад тэндээс одоо яг нь бүтээгдэхүүнээ сонгоод одоохондоо Монгол руу шууд авах боломжгүй учраас одоо манай гэрлүү захиалчаад юм уу надад хэлээд энийг захиалж авах боломжтой юм аа. За тэгээд үнийн ялгааг нь ороод одоо харьцуулаад үзэхээр өөр интернет цуг дээр байгаа одоо энэ бүтээгдэхүүн 147,700 гэж байтал за энэ Hyundai гэдэг одоо алдартай одоо интернет сувг байгаа. За тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг одоо ажаа мөрөөс авах юм бол 99,000 воноор аваад дээр нь яах нь оноо авах боломжтой байх. За тэгэхээр одоо хүмүүс ихэнх нь одоо яах нь ажаа мөрөлөө орж ирж авдаг болсон. Тэгэхээр бидний одоо гол үүрэг маань юу вэ гэхээр эндээс хүмүүс орж ирж бүтээгдэхүүн авдаг болгоход сургах ёстой байх нь. Утсаараа мессеж бичих юм уу, утсаар зөвхөн авдаг ийм хүмүүс их байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсийг бид нар одооноос эхлээд сургах ёстой байх нь. За тэгэхээр Itomi одоо Солонгост байгаа одоо сүлжээний байгууллагуудаас одоо орлогоороо 1-р байранд орж эхэлсэн гэсэн одоо үзүүлэлтийн жагсаалт байгаа. Анх одоо Itomi 2009 онд одоо энэ ээлсэд орж ирэхэд 250 тэрбумын орлоготой байсан бол одоо жил болгон 2 оронтой тоогоор одоо өссөн. Тэгээ гадаадын одоо орлогоо нийлүүлээд үзэхэд 60 дахин өссөн гэсэн одоо энэ үзүүлэлт энэчнээс одоо харагдаж байна. За тэгээд Itomi одоо глобал буюу одоо дэлхийн нийтийн төв болоод 17 оронд одоо салбараа нээчихсэн байна. За үүнээс гадна одоо элсэж болох одоо 56 орнууд байгаа. За тэрэнд Монгол ороод одоо гишүүнээр элсэх боломжтой болчихсон байна шүү дээ. За тийм учраас өнөөдрөөс эхлээд гэрээхэндээ найз нөхдөдтэй хэлээд бүгдээр одоо хүмүүсээ элсүүлж авбал одоо миний дэлгүүрээс цаашдаа одоо худалдан авах хүмүүс маань их болно гэсэн үг байна. За тэгээд Itomi компани одоо 2019 онд 100 сая долларын одоо экспортын одоо бүтээгдэхүүнийг гаргасан гэд одоо цамхагаар шагнагдсан байгаа. Энэ шагналыг авснаар одоо ерөнхийлөгчийн одоо гэрчлэгийг хүртэл хүртсэн юм аа. За тэгээд нийт одоо экспортын орлого нь 622.2 тэрбум вон болсон байгаа. Тэгэхээр энэ маань одоо нэлээд алдартай гэгдэх одоо Samsung, LG одоо энэ төвшөнд 10 жил болсон энэ үед энэ төвшөнд хүрч чадаагүй байсан байна. За тэгэхээр Itomi нэлээд одоо яах нь чадварлаг компани гэдгийг эндээс харж байна. За тэгвэл одоо өнөөдрийн үдсэн зүйлүүдээр бид нар Itomi-г одоо яагаад хийх ёстой вэ? Энэ Itomi бизнес гэж маань юу вэ гэдгийг одоо нэг үгээр одоо илэрхийлэх юм бол хэрэглэгч нарт нийтийн брэнд ба одоо кэшбэк оноогоор орлогыг эргүүлж нийлүүлэх тэр борлуулалтын интернет дэлгүүр байна. За тэгэхээр цаашдаа бид нар одоо яах нь хүмүүстэй хэлээд одоо сүлжээнд орж орлого олно гэж хэлэх биш, интернет дэлгүүр, миний дэлгүүрээс одоо та бүхэн хамтдаа одоо энэ чанартай бүтээгдэхүүнийг хямдаар авч хэрэглэнэ. Би одоо өөрийн гэсэн одоо нэртэй интернет дэлгүүрийг тэр сувгийг бий болгосон. Тэгэхээр одоо тэр систем рүү орж ирээд надтай хамт энэ зүйлийг хэрэглэнгээ одоо бүгдээрээ орлогоо авах боломжтой гэж хэлвэл одоо хүмүүс нэлээд одоо олноор орж ирэх байхаа гэж бодож байна. За ингээ өнөөдөр одоо Itomi-гийн тухай ерөнхий танилцуулгыг одоо энэ хүртэл ингээд хэлж өгье.